За, энэ ч янзаа гоё. Audi Q5 гэдэг загвар юм шиг байна да. Яасан ч гоё өндөр өндөр юм тий. Обод мобод энэ хараа. Өөх. Хидтэй дугуй муутай юм бэ? Хэ? Тон харагдахгүй шүү дээ. Солиотой байна уу нэр. Мангар том нас. За тэгээ энэ Audi-гийн нөгөө нэг BMW-гээс ялгаатай нь нөгөө диск нь хөргүүрийн нүх байхгүй байгааз BMW л ганцаа яг ийм нүхтэй байд юм лээ. Гээл хараад тахтал. Өөх, энэ шаврын хаалт малт нь баг үс юм шүү. Хардаа нэг юм сэн үс шиг харагдчих штэ. Гоё ийм саарал өнгө мөнгөтэй юм байна. Солиотой харагдчих. Өө. За, бензин үү, дизель үү? Дизель юм байна. За, хэдүүлээ доторх нь харцгаая. Хөөх. Солиотой. Улаан өнгөтэй юм шүү дээ. Энэ бүс нь гоё харагдчих. Энэ хар улаан хоёр өнгө угаас айгүй гоё зөгцтэй юм а тий. Бас онгод юм байна. Содл тэр чигээр хайрсан. За, асааж үтцгээе. За. Гоё шүү дээ. Өрүүл нь хөөрхөн юм жижиг жижигвтер юм байна. Аа. Гоё юм байна оо. Салаан малаан бас л мангар гоё цэвэрхэн юм минималист. Илүү дутуу юм байхгүй. Өөр тайрцхан да. Дэлгүүр. За, энийг атаач та. Сайхан амт байна. Тийм ээ. Араа мараа амар юм том хүнд орд юм байна ерөөхдөө. Тэр пини нэ. Ер нь их хатуул юм байна. Өрөөл мөрөөл. За, тэгээд хараа мараа хаалга маалга гэх мэтчлийн юмнууд нь бүгд ерөөхдөө аюу хүнд хатуу юм байна. Тэ. Энэ хүртэл амар хатуу шүү дээ. За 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 за.